Оо, би бүр өөрийнхөө юмд орогдчихж байгаа юм шиг те. Дараагийн хөнгөн тоглоом. Энэ болохоор бид нар тав л байгаа байхгүй юу? Хоёр хоёроор шууд халз тоглоно. Халз тоглоод нэг нэгээрээ хоорондоо баг болохгүй зүгээр халз тоглох байхгүй юу? Одоо энэ дээр нь ингээд энэ нэг аяг одоо ерөөс цаг маг гэж ерөөсөө байхгүй. За энэ энд ингээд нэг хүн, энд нэг хүн сууна. Энийг ингээд эргүүлээд буцаад өөд нь харуулангуут энд одоо энд хоёрт нэг нэг шар өгнө. Окей. За нэг нэг ингээд шар байгаа шүү. За энэ шарыг ийшээ үлээгээд энийг эндээс унагаана. Дарааг нь унагаана. Аль түрүүнд дуусгасан нь ялна гэсэн үг. Улаан хүн сугалсан хүн энэ тоглоомд оролцохгүй, ямар нэгэн шийдвэрт оролцохгүй гэсэн үг. Зүгээр л хараад энийгээд баясаад байж хат болно гэсэн үг. Окей. За. Тэгвэл цонхоос эхлээл азтай авах хэрэгтэй юм тийм үү? Хөө ямар аймар харж байна. Аа ч ардаа ороод. Бүх хүний анхаарал чам руу аа. Бараг зарим Би хөөрхнөө мэднэ. Гэтэ тоглоом. Одоо энэ дээрээс хоёр хар нь хоорондоо шууд халз дүүлдэх нь байна. Окей. Хоёр улаан дүүлдэх нь байна. Улаан хүн зүгээр энийг хин байна. За авцгаая. 1 2 3 би. Е хүрээ. Слаш шүү. Йоо. Би азтай. За яг халз бид дөрөв үзэх юм уу? Би алц Хоёлоо хоёлоо. За бид нөө. Очоос за жоохон за. Бид нөө. Болоо болоо. За. Оо. Хөб. Хөб. Үе. Хөб. Үе. Хөө. Энэ шар хөлөө заавчгүй. За. Баатар алж штэ. За Бацук чааш тайлбартай боллоо. Сэтгэл зүгээр явлаа миний найз. Ээ. Алж бай. Угаасаа одоо юунд яадаг угаасаа л шийдэл. Яг нэг юм унагаач хаш. Энэ нэр яг зогсоо болсон. Бац жоохон зөөлөх. Контрол алдчих гэж шиг. Энийг дэмжиж байгаа юм шиг тий. Ойлгомжгүй. Одоо дахиж эхэлсэн үү? Энэ нэр яа. Энэ ахгүй ихгүй чи өрсөлдөөн болчиход байгаа. Тийм байна, тийм байна. За шийтгэл шийтгэлийн дээр. За. За бид нөө. Бэлэн бэлэн. За. Энээс илүү бэлэн байж үзсэнгүй. Нүрээ сайн харуул. Өөрөө хүн шийдэлтэй аймар хортой байдаггүй одоо. За. Татаж аваад байна. Яа яа. Йоо. Хүн шоолох айгүй гоё юм байна. Байд юм байна гэж. Надтай хамт байгаарай амраа. Явлаа. Тэр нөхрүүдээ алаан сайхан болж байна. Ээ сайн үлээлтэй. Нөхөр нь өөрийнх нь тухай Зөө аа зөө. Зөө тийм байж. Биш ээ биш. Ягаан ч мөн юм арай. За одоо Баатар шиг гэр бүл бол эд дагуу ялж байна. За зөө тийм. Чи би чи Зөө хүмүүстэй. За гэрүүдийн гал болсон ширүүн үргэлжилсээр. За за. Я. Эхнэр нөхөр хоёр чи явдгуудаа дэмжээч явдгуудаа хөр. За цогцохын нэг бороо. Сайхан байна даа бид. Май нэг болж ахиухан хийгээд үг нэ. Йоо, ойлоо. Өө хүрээ. За. За тэр нөгөө нүрийг татан шүү. Амар. Яна. Яа. Чанаа зүйл яриад. За. Ямар ч хайр байхгүй. Наач нүхэн ч хайрлахгүй байгаа. Нэ зүйл мөр уурласан юм. За эхлэе. Үе. Дахиад дахиад эхнээс яв. Энэ тэгэхдээ арай юу? Яг л адилхан эхэлсэн. Зүгээр л чимээгүй л урдахаа хий. Давхарлцсан л байсан юм. Аза тэрсээ бил. Хөнгөн бил. За. Хэд гурван юм уу? Хэдэн бөмбөг юм бэ? Энэ дээр тий. Наа чи. Гурван бөмбөг аа. Наа чи нэг юм яатсан юм. Өө тийм ойрхоор биш дээ. Аа зүгээр болно за. Өө тийм ойрхоор биш дээ. Оо, гүү тэр өндөр зөө оруулсан шүү. Баггүй. Таймыг бол угаас шударга бус болсон. Ингэж хождог байхгүй. Та нар бол тэр угаас байсан. Хэзээ бараагүй. За эхэлж. Болно. Ой, бөмбөг бөмбөг ой надад. Мэ мэ мэ. За эхэл. Үгүй. Эндээс явчихж байгаа юм уу? Тийм шүү дээ. Явчих штэ. Зүгээр тайван шид авцаа битгий яараа. Өө анаа жоохон хойш шүү. Ээ зүгээр аль. Нэг. Ээ зүгээр. Хоёр. Зүгээр тайван яв тайван яв. Тайван яа яахахгүй ш наа чи дуусах. Хоёр. Хоёр. Дуусах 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 дуусах. Нэг шийдвэрлэж чинь хоёр шийдвэрлэж чинь үү? Хоёулаа шийтгэл шүү. Тэгэхээр нэг хоёрын аль нь эхлэж байгаа? Би эхэлнэ. Хоёр. Хоёр нь эхлэж чинь үү? За хоёрын урдлаар юм. Хоёр нь нөгөө юу те? Аа, гурав. Гурил те. Гурван гэж юу вэ? Нэг нь нөгөө ус те. Би одоо нөгөө нөгөө давхар шариг байгаа. Энэ шаргийг л Нэг нь хий авлаа. Арай баган таарч оч төр бичиж. Аа, би одоо өөрийнхөө толгоор автчих юм. Жоохон доо. Аа. За яах вэ? Яах вэ? Гурал болоо. За. Найз. Хөөе наа чи усан дусаад байна. Тусаагүй тусаагүй арчиж юм байв чи. Хөөх. За хол байгаарай хүмүүс. Наа чи яг зузаан байгаа юм уу? Зузаан аймар зузаан. Би бүр хамгийн зузааны чамд очиж байгаа шүү. Хөө чи ингэж өгөтгөх яагаар даа минь. Үгүй чи өөрөө яашна шүү дээ. Би бай. Заавал уу. Би өөрөө түрүүн өөрөө өөрөө таас Бацук чи энийг барихгүй юу? Үгүй мэдрэмжээрээ тийш аваад Үгүй зөөрөн зүсэн шүү дээ. Тэгээд болоо шүү дээ. Хошоо хүрээгээ дарчаа. Тэ чи. Шалаа. Тэрийг чи хайгаал. Энээсээ багтаа бос. Энээсээ баг. Би зүгээр бүхийг бүсч бүгийг бодон зүгээр. Өөдлөө. Өөдлөө. Аа зөв. За. За. Ойлоо. За юу ч хэлэхгүй шүү манай. За юм хүн хэлэхгүй шүү. За. За баримжаа толгооноосоо баримжаа авлаа. За толгооноос нээрээ баримжаа авч болох юм уу? Болно. Аа, за. Болно шүү дээ. За. И бүги хаашаа. Болцсон мó? Болцсон болцсон эхлэе. За. Болж байгаа юм уу тэгээд? Болж байгаа болж байгаа. Жоохон уруу юу? Яг хэмэлт бай. Нэг юу бол чи тэрийг доо шүтрүүлж авлаа шүү. Наа чи муугаа автаа. Дээр үү. Дээшээ. За. Яаж юм? Болж байна уу? Тэр яг уруулт дээр л байгаа шүү дээ. За одоо жоохон татчих заяа. За. Чи тэгээд ингээд жимийчих заяа. Би ингээд яг аваач гол нь авчиж базъя за. За. Дээшээ болно доошоо. За болж гинүү? Дээшээ болно. Бодох уу? Болж гинүү? Дууссан уу? Одоо доотлоо өрлөөсөн юм сая. Тийм ээ. Одоо энэ дээшээ. Жоохон уруулны чи дээдлэх жоохон олмоор. Дээдлээ. Наа чи дээдлэх байхгүй юу? Аа наа чи дээдлэх. Болж гинүү? Удахгүй шүү дээ чи. За. Бодож юм уу? Баримжаа авч штэ найз. Тэгэхгүй. Болоо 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 болоо. За одоо болгоо. Мэдэхгүй юу ч болоо. Би бодсон. Юм яахгүй. Би яа хаа. Бод гэр бодохгүй. Чи бодохгүй байж бодсон. Оо энэнээс илүү яаж Чи чи ингэж бодоод байгаа юм чи харж одоо чи ингэж ингэж байгаа байхгүй ингэж байгаа ингэ. Зузаан дараад Үгүй чи ингэж хажуугаар заяа. Би амьдаа дараад байгаа шүү. Чи энийгээ тий ингээ амарч яваад орчихвол яах юм? Үгүй би инээгээгүй ерөөсөө. Би бол яг бариад байгаа юм Одоо харин давс будаагүй байна. Тэгвэл дахиад л будах юм шүү дээ. Нэг нь будаагүй нэг нь хэтрүүлээ будсан юм шүү дээ. Яах юм бэ? Хоёулаа алдаа. Аа гараатай. За толгооноос эхэлнэ шүү дээ тий. Одоо Толгоонд бол нэг гараараа Одоо зүгээр толгойтой толгойгүй алаа. За За олсноо найз нь. За одоо ч чаг дараа алж өгнө за. Тэр үү. Вэ шүд рүү ороод тэр мэдэгдээд байгаа байхгүй аймар. Наад чинь юунаас гараагүй шүү дээ. Миний найз юу яа? Миний найз миний шууд ингэж нөгөө ингэ өгдөг штэ. Тэгээ өрөөрэй заа. Найз зүгээр голд нь авчиж чамд өгдөг заа. Хөл тэгвэл шууд ялан заа. Хааш явах вэ? Тэр луу. Аа за. Одоо. За. Чи зүгээр ингээд уруулаараа шууд чангахан базчих наадахаа. Аа. Тэгвэл найз нь мэдрээ будчих ш наадах гэж. Тэгээ чи нэг юм болоод тэр бүгээ гарч байгаа юм. Гарахгүй. Тэгээ чи найз алаах хийзээ. Хааш тийш явах. За. За. Оо тэр гараараа барьж өгөөд шүү. Бариагүй юу ялраад байгаа. Та нар будахгүй юугаа хийгээд байгаа бэ? Будаад дууссан шүү дээ. Өө! Ингэж будаад юм байж шална. Балаа тоглоо бас. За энэ арай шэнэ. Дээш гэж очиж таа. Чи өөрөө яг олон онлоо хийгээд байгаа. Андаа шүү будахгүй шүү. Юутай Нөгөөд нь энэ хамаагүй амар байхгүй юу? Тийм бэ. Яаж чадсан? Нарийдаад ингээд дарж болохгүй. Дарж. Одоо дарлаа гэсэн чинь. Ямар хөөрхөн. Амт аймар заваан юм шүү дээ тий. Хүмүүс яаж ийм заваан юм төхөр байдаг юм. Миний найз нэр аймар болчих. Гэтэ зүгээр буур бустай болсон. Бацух дээр л гурил гоё хагарсан байхгүй яг тэгж хагарах хэрэгтэй байсан байхгүй. Бүр яг дээрээс нь. Аа. Тий. Гэтэ хим пүгийг улсыг гүцэхгүй л тий. Арай аймар. Би бүр ингээд баг ингээд ингэжсэн чинь пат гэж мөн. Аа зүгээр ингээд хатгаж байгаа байхгүй. Тэр чинь ингээд 3 4 давхар шаартай байхгүй. Тий. Тэр чинь нэггүй ингээд зүгээр зүсэл болоо. Энэ шийдвэрлэг хүчсэн боодгоор. Та нар тэгээ барахгүй юм дөрөв тэгээд. Нэг нь Түрүү энэ дээр баг үнэ шийдвэрлэх дуудаад Тэр яасан та Тоглоом дээр юм шиг байна. Саяны уруулын будаг гэхдээ над зүгээр хачаач уруулын будаг тарч. Та нар энэ хүний будсан уруулын будгийг харж чи энэ бол яаж би нэр энийг бол одоо нүдээ аньж байгаа шууд гаргана. За ингээд бидний өнөөдрийн шийдгэлтэй тоглоомнууд дууслаа. Ямар ч байсан нэлээн л хөгжилтэй байлаа. Тэгээд хөөрхөн хөөрхөн шийтгэл авлаа, шийдвүлээ. За одоо энэ шийдвүлсэн хүмүүсийн яриаг сонсноо хэдүүлээ эхнээс нь. За миний хувьд бол гайгүй. Хоёр удаа гурлаар л ялах удаа. Гурал нэг нь юу? Хоёр удаа шийтгэлсэн. Энэ дажгүй шүү. Хөөс байсан те нэг. А нэг нь хөөс байсан. Энэ дажгүй. Энэ гайгүй. Би чи хоёр удаа хөөс, нэг удаа гурил уу? Тийм ах. За тэгэж шийтгүүллээ. Аймар байлаа. Бүх шийтгэлээ өөрөө авлаа. За хамгийн хөгжилтэй шийтгүүлсэн үгүй яриа. За минийх эхлээд дууссан байсан тий. Үгүй эхлээд юу байсан штэ. Гурил байсан. Тэгээд за гурил нь бол гайгүй өнгөрсөн. Тэгээд сүүлийн усыг би өөрөө мэдлэх бас аймар доороос нь хатгаад. Тэгээд шийтгүүллээ, шийтгүүллээ. Одоо юу штэ. Би шийдвэрлэх юм чинь амраах гэж. Аа бас. За За ийш. Жоохон хөгжилтэй байсан л та нэг орчуулсан тавьж байгаа. За тэгээд хамт ирж тоглосон хүмүүстээ баярлалаа. Нэг орой хөгжилтэй сайхан өнгөрөөлөө. Тэгээд шийтгэж шийтгүүлээд ямар ч гэсэн хөгжилтэй байлаа. Шийтгүүлсэн ч гэсэн айгүй хөгжилтэй байлаа. Тэгээд баярлалаа. Дараа уулзлаа. Тэгээд баяртай.